Бодит. Бодит. Тэнцвэртэй мэдээ мэдээллийг МЖил радио танд газар дээрээс нь шуурхаа хүргэнэ. МЖил радио мэдээ. Сайн байцгаана уу? МЖил радио тавханд 2014 оны 6-р сарын 3-ны өдрийн энэ цагийн мэдээ хүргэх гээд бэлэн боллоо. Тотод мэдээ. Хүүхдэд зориулсан 4 номыг заруулахгүйгээр болсон байна. Утга агуулга нь бага насны хүүхдийн хүмүүжилд сөргөөр нөлөөлөх хүүхдэд зориулсан ном сурхвчгтэй холбоотой гомдол шударга өсөлдөөн хэрэглэгчдийн төлөө газарт иргэдээс ирсэн байна. Үүний дагуу тус газрын улсын байцаагчид холбогдох мэрэгчлэтнүүдийн хамт өнгөрөгч 4-5 сард 253 ширхэг номын утга агуулгыг шалгажээ. Энэхүү шалгалтыг боловсрол шинж тухайн яамтай хамтран хийх санал тавьсан ч хариу ирүүлээгүй байна. Тэдгээрс зөрчилт 32 номыг хураан авч нөттөө зөрчилт 4 номыг худалдахыг зогсон лангуунаас нь татсан тухай өнөөдөр мэдээллээ. Уг номуудад бага насны хүүхдийн хүмүүжилд сөргөөр нөлөөлөх ёс бус үг хэллэг үйл явдлын тухай бичсэн байжээ. Тухайлбал дургүйн хүмүүстэй хортоомог хоологч амьд нь хүрдэг, багс сурагчид нийлэн тамхи татдаг, архитан согтуурдаг, бивид хайртай болдог, хулгай хийгээд баяждаг зэргийн тухай өгүүлдэг байна. Шудраг өсөлтөн хэрэглэгчдийн төлөө газраас ирэх 7-р сараас эхлэн шилдэг борлуулалттай номыг шалгаруулахаар төлөвлөжээ. Үүнийг номын дэлгүүрүүд зарладаг байсан ч өөрийн хэвлэлийн компанид хэвлсэн номуудыг шилдэг борлуулалтаар шалгаруулдаг гэсэн гомдол ирдэг учраас өрсөлдөөний шудраг байдлыг хангах үднээс дээрх шийдвэрийг гаргасан байна. Дараагийн мэдээ. Газрын маргаан дээлэн хувийг эзэлж байна. Манай улсад захиргааны хэргийн дагинсэн шүүх байгуулагдаад 10 жил болж байна. Энэ хугацаанд 20,000 орчим хэрэг хүлээн авснаас 60 орчим хувьд нь иргэний тал ялалт байгуулжээ. Түүнчлэн сүүлийн 10 жилд шийдвэрлүүлсэн нийт захиргааны хэрэг маргаандаа газрын тухай хууль болон төрийн албаны тухай хуулиар хянан шийдвэрсэн хэрэг маргаан зөнхилж байгаа юм. Захиргааны хэргийн шүүхээр шийдвэрсэн нийт хэргийн 24 орчим хувийг газрын маргаантай холбоотой хэрэг эзэлж байна. Дараагийн мэдээ. Үндэсний их баяр наадмыг зохион байгуулахороо хуралдлаа. Үндэсний их баяр наадам Их Монгол Улс байгуулагдсны 808 жилийн ойг зохион байгуулах үндэсний хороо 9 салбар хороо нэг ажлын хэсэгтээ нийт 177 хүн ажиллаж 285 хүн ажил үйлчилгээ хийхээр төлөвлөсөн байна. Засгийн газрын хуралдаанд наадмын төсөв хийх ажлын төлөвлөгөө зохион байгуулах хорооны бүрэлдэхүүнийг танилцуулж хилцүүлэхээс өмнө буюу энэ сарын 6-ны баасан гарагт төв цэнгэлдэх хүрээлэн хүйд олон хөдгийн байр байдалтай газар дээр нь танилцна гэж баяр наадмыг зохион байгуулах хорооны дарга Шадар Сайд Тэрвэш Давг хэлсэн байна. Дараагийн мэдээ. Элсэлтийн ерөнхий шалгалт энэ сарын 14-өөс 19-ны өдрүүдэд явагдана. Боловсрол шинжлэх ухааны яамнаас элсэлтийн ерөнхий шалгалтын хуваарийг батлан гаргалаа. Ихтэй сургуульд эсэгчид 6-р сарын 14-өөс 19-ны хооронд шалгалтаа өгч дуусгах юм. Энэ жилээс эхлэн суудлын хуваар буюу шархууцыг боловсролын үнэлгээний төвийн цахим хуудас руу бүртгэлийн дугаар нууц үгүй ашиглан нэвтрж ороод шалгуулагчийн булангаас сурагчид өөрсдөө хуудсаа татаж явах юм байна. Тэгвэл бүртгэлийн хуудсан дээр тамга даруулж баталгаажуулаагүй өмнөх ондоо төгссөн шалгуулагчид энэ сарын 13-ны 17 цагаас өмнө боловсролын үнэлгээний төвийн байран дэрж бүртгэлийн хуудсан дээр тамга даруулж баталгаажуулах ёстой гэж боловсролын үнэлгээний газраас мэдээллээ. Дараагийн мэдээ.
Монгол банкны валютын захад 10 сая ам доллар нийлүүлсэн байна. Өнөөдрийн гадаад валютын дуудлага худалдаагаар банкуд ам доллар юань худалдан авах санал ирүүлсэн бөгөөд Монгол банк 10 сая ам долларыг 1824 төгрөгийн ханшаар 21 сая юаныг 292 төгрөгийн хаалтын ханшаар тус тус худалдажээ. Энэ өдрийн хэлжээт гадаад валютын спот форвард хэлцлэр банкуд 46.5 сая ам доллар худалдан авах төгрөгийн спот хэлцлийн санал ирүүлж Монгол банк саналыг 100% биелүүлэн гадаад валютын дотоодын захад 46.5 сая ам доллар нийлүүлсэн байна. Дорогие мэдээ. Нэг сургууль 3 цэцэрлэгийн барилга барих газрын эрх олгосон байна. Нийслэлийн засаг дарга бүгд Улаанбаатар хотын захирагч Батүүлэг газар эзэмшиг эрх олгох тухай А455 дугаар захирамж гаргаж нийслэл дүүргийн 2014 оны газар зохион байгуулалтын төлөвлөгөөнд тусгагдсан нэг сургууль 3 цэцэрлэгийн газрын зориулалт байршил хэмжээг тогтоож нийслэлийн боловсролын газарт эзэмших эрх олгосон байна. Дорогие мэдээ. Тендертэй холбоотой 41 гомдол шийдвэрлжээ. Энэ оны эхний 5 сарын байдлаар шудраг өсөлтөөн хэрэглэгчдийн төлөө газарт тендертэй холбоотой 53 өргөдөл гомдол иржээ. Энэ нь өмнөх оны мөн үетэй харьцуулахад 4.6 дахин өссөн үзүүлэлт юм байна. Яамаг энтлэгээс зарласан тендертэй холбоотой 13 худалдан авах ажиллагааны газрын 12, төрийн өмчит үйлдвэрийн газруудаас зарласан 11, аймаг нийслэлтэй холбоотой 10 гомдол ирүүлжээ. Эдгээрээс 41 гомдлыг шийдвэрлэж 5-ыг нь одоо шалгаж байгаа юм байна. Үүнээс 21 гомдлын тендерийн баримт бичиг өөрчлөлт оруулж шийдвэрлсэн бол тендерийн сонгон шалгаруулалтанд аливаах олон өрсөлдөгчийг оролцуулах нөхцөлийг бүрдүүлэх зорилгоор тендерийн баримт бичгийн шалгуур үзүүлэлтийг багасгах зэрэг арга хэмжээг авсан байна. Мөн нээлт хийсэн хойно болон тендерт оролцохоор баримт бичиг худалдан аваагүй этгээд гомдол ирүүлсэн тул буцаасан тохиолдлууд байгаа юм байна. Дорогие мэдээ. Буян тухайн хороллоос 1300 гаруй иргэн байраа сонгосон байна. Буян тухайн хороллын Сувланд нийт 1545 иргэн азатан болсноос өнөөдрийн байдлаар 1300 гаруй иргэн өөрийн орон сууцны сонголтыг хийснээс 1000 гаруй нь орон сууцны урчилгаа 30%-ийг 6 иргэн орон сууцны төлбөрөө 100% буюу бүрэн төлн өөрийн сонгосон орон сууцаа баталгаажуулаад байна. Урчилгаа төлбөр төрсөн иргэд төрийн бус орон сууцны корпорац дээр өөрийн биеэр ирж орон сууцны захиалгын гэрээг байгуулах боломжтой юм. Төрийн албан хаагчид иргэд гэрээ байгуулахдаа албан газрын тодорхойлолт нийгмийн даатгалын дэвтэр авчрах ёстой бөгөөд байраа сонгосон иргэд 10 хоногийн дотор урчилгаа төлбөрийг төлөхийг анхааруулж байна. Мөн тус хуруулын 28 барилга дээр барилга байгууламжийн байнгын ашиглалтанд оруулах улсын комисс ажиллаж дууссан бөгөөд хуулийн дагуу 2014 оны 6-р сарын 2-наас хойш 14 хоногийн дотор улсын комиссийн актаар баталгаажих юм байна. Гадаад мэдээ. Эх орон дон буцахыг хүссэн хойс олонгийн нэг иргэнийг буцаан явууллаа. Өнгөрсөн 5-р сарын 31-ний өдөр хойс олонгийн 3 иргэн суусан загасчны онгоц далайн давалгаанаас сулж өмнөс олонгийн усан хилийг давн орж ирсэн билээ. Эдгэр 3 иргэний нэг нь Эхрэн дуугаа буцахыг хүсэж байгаагаа илэрхийлсэн бол үлдсэн 2 нь өмнөс олонгийн усад үлдэн амьдрах хүсэлтээ илэрхийлсэн байна. Өнөөдөр Эхрэн дуу буцах хүсэлт гаргасан нэг иргэнийг Пажуудах Пангман Жун хилийн бүсээр дамжуулан хүлээлгэн өгсөн бөгөөд хойс олонгийн тал үлдсэн 2 иргэнийг ч мөн адил буцаан өхийг шаардсан байна. Гэвч өмнө солонгос улс тус улсад үлдсэн дээрх хоёр иргэний буцаан өгөхгүй гэсэн хариу өгөөд байна. Дорогие мэдээ. Иргэд сонгуулийн тухай заврыг уншихгүй байна.
Маргааш зохион байгуулагдах Солонгос улсын орон нутгийн ээлжийн сонгуульд иргэд хэрхэн оролцсон сонголт зөв хийх тухай сонгуульд нэр дэвшигчдийн мэдээлэл сонгууль өгөх газар зэргийг багтаасан дөхтөөг иргэд өгт уншилгүй хайж байгаа үзэгдэл түгээмэл болжээ. Сонгуулийн ерөнхий хороноос сонгуулийн суртажилгаа эхэлсэн өдрөөс эхлэн нэгдсэн журмаар нэг дөхтөнд багтаасан мэдээллийг 2 сая орчим айл өрхөд гэрийн хаягаар нь илгээсэн бөгөөд цаасар тууцвал 400 сая хуудас бүхий заавар зөвлөгөөг иргэд дөхтөөг нээлгүй хайсаар байгаа ажээ. Нийтдээ 600 тэрбум орчим фонд зардал гарган тарааж байгаа сонгуулийн дөхтөөнаас илүүтэйгээр гадаа гудамжинд наасан сурталчилгаа, найз нөхдийн зөвлөгөө болон зурагт радиогийн мэдээгээр ерөнхий мэдээлэл авч сонгуулийн өгч байгаа учраас сонгуулийн дөхтөөг нээж үзүүлгүй хайдаг гэж дээлийн хэрэгэд мэдэгдэж байгаа ба дөхтөөн дотор байгаа цаасан дээрх мэдээллүүд хэтэрхий их байгаа нь таалагдаагүй гэж хэлсэн байна. Дараагийн мэдээ. Сивуулу усан онгоц осолцоор 49 хонлоо. Солонгос улсын ачаа тээврийн Сивуулу усан онгоц осолцоор 49 хонлоо. Угслоор тус онгоц нь зорчиж байсан 476 зорчигчийн 288 нь амьнасаа алдсан бол 16 нь одоо болтол орсоргүй буюу тэдний цогцос олдоогүй байсаар байна. Цагаагарын байдлаас болж цогцсоос ирж байх ажиллагааг дөрөв дэх хоногтой түр зогсоогод байгаа ба өнөөдөр Сивуул усан онгоц осолцоор 49 хоног болж байгаа юм. Тус улсын заншил ёсоор цогцсон олдсон 288 зорчигчийн 49-р хоногийг өнөөдөр Солонгос орнд гашууд нь тэмдэглэж тэдний дурсгалыг хүндэтгэн цэцэг үргэж байна. 49 хоног гэдэг нь хүн нас барахад түүний сүнс 7 хоногоор нэг шат ихэн тэнгэр рүү удаж нийтдээ 7-7 хоногийн дараа нөгөө ертөнцөд хүрч түүний сүнс их дэлхийг бүрэн тасран одддаг хэмээн үздэг Солонгосын буддын шашны зан үйл бөгөөд үүнийг Солонгос иргэд өнөөг хүртэл даган мөрдөж ирсэн юм байна. Валютын ханшийн мэдээ. Монгол хүнийн өнөөдрийн ханшаар 1 долларыг 1808 төгрөгөөр худалдан авч 1830 төгрөгөөр худалдаж байна. Солонгос Currency Exchange Bank 1 долларыг 1400 фунтоор худалдан авч 1040 фунтоор худалдаж байна. Цагаагаар мэдээ. Ихэнх нутгаар үлэрхэг, говийн гихэх нутаг, төвийн нутгийн өмнөд хэсэг, зүүн зүгийн нутгийн баруун хэсгээр бороо орно. Дуу цагэлгаантай, салхи нутгийн баруун хэсгээр баруун хойноос бус нутгаар зүүн өмнөөс зарим газраар секундэд 12-оос 14 метр хүрч ширүүлсэн. Алтай хангай хөвсгөл хинтийн уурхаг нутгаар 11-с 16 хэм, алтан өөр голон говийн нутгийн зүүн, зүүн зүгийн нутгийн өмнөд хэсгээр 26-аас 31 хэм. Бусад нутгаар 15-аас 20 хэм дулаан байна. Улаанбаатар хотод үйлэрхэг бороо орно, өдөртөө 17 хэм, шөнөдөө 8 хэм байна. Маргааш Улаанбаатар хотод өдөртөө 15 хэм, шөнөдөө 6 хэм байна. Та бүхэнд МЖЛ радио циком сайт дээр нийтлэгдсэн мэдээлүүдээс танилцууллаа. МЖЛ радио мэдээний алба харилцагууд Солонгост 77891941, Монголд 77911941. Мэдээг үнэлсэн Батөчрийн Галсан Довдон. Үнэн. Бодит. Тэнцвэртэй мэдээллийг МЖЛ радио танд газар дээрээс нь шуурхаа хүргэнэ. МЖЛ радио мэдээ.